Хурд хүчний төгс хослол Турботек. Тулгуур 2234, Их Монгол улсын 819, үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоос эрг Манд улсын 114, Ардын хувьсгалын 104 жилийн үндэсний их баяр наадмын өчтөхийн барилдааны 3-ын даваа эхэллээ. Сөрж дахиндлаа. Дахиндаа туулсан давлаа. Сүхбаатар аймгийн онгон мэрэт хилчин спортын хороо эвд чулуу компани бөх. Аймгийн хурц арсан Нямдоржийн өс хоёр улсын ничин Ганжадаар 3 давлаа. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо. Сэргээн Манд улсны 114, Ардын хувьсгалын 104 жилийн үндэсний баяр наадмын өчтөхийн барилдааны 4-ийн даваа эхэллээ. За сугадаа өрөө дахиндчихлаа. Сүхбаатар аймгийн онгон сумын бүх аймгийн хурц арсан Нямдоржийн өс хоёр улсын харьцаг Бадархаар 4 давлаа. За өнөө жил Сүхбаатар аймгийн онгон сумын одоо 100 жилийн ой тохиож байгаа бас. За сугадаа тахимдсан юм байна. За ямар ч одоо маргаан бүтлэнгүй л барилдаан байх шиг байна. Зүгээр өрөө одоо сугадаа тахимдсан. Жилийн ой Ардын хувьсгалын 104 жилийн ой үндэсний баяр наадмын өч түүхийн барилдааны 5-ын даваа эхэллээ. Энэ даваанд хунаж барилдаж байгаа улсын ничин Энхсарвал. За араар нь хашиж мордод түрээ давлаа. Сүхбаатар аймгийн онгон сумын хилчин спортын хороо Эвд чулуу компани нэгдэл клубын бөх аймгийн хурц арслан Нямдоржийн өсөх баяр улсын гард Гончиг дамбаар тав давж Монгол улсын начин цулны болслыг хангалаа. За Сүхбаатар аймгийн онгон сумынхаа 100 жилийн он баяр наадамд ямар ч байсан улсын цолтой очих нь. 819 үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээн мэнд улсны 114 жилийн ой ардын хувьсгалын 104 жилийн ой үндэсний хоёр наадмын өч түүхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. Улсын зан Лхагвагэрэл аймгийн хурц арслан өсөх баяр хоёрын барилдаан элэг бүсний барьсан дүрлээ. За нас чацуу хоёр хүүхийн барилдаан ч одоо сонирхолтой болон Лхагвагэрэл зам баруун цус за зүүн талдаа сугадлаа. Баруун зүүн аль талаараа л хамаагүй сугадаж авъя гэсэн бодолтой байх шиг байна Лхагвагэрэл зан. За Сүхбаатар аймгийн онгон сум ирээд аймгийн хурц арслан Нямдоржийн өсөх хоёр улсын зан Лхагвагэрэл дээр 6 давж Монгол улсын хавцаг цолны болслыг хангалаа. За нутгийнхаа хойд начин цолтой биш ямар ч байсан одоо начингаас дээш цолтой очих нь бол нэгэн тодорхой боллоо. За хоёр үхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулах гэж байна. Лхагвагэрэл зан давс баруун талдаа тусгуулад хавирцсан. Гоё хавирчээ элэг бүсний барьцнаас. За Сүхбаатар нутгаас одоо Монгол улсын харцаг цолтой бөх одоогийн байдлаар дөрж байна. Одоо зааны даваанд барилдана. Шөөч одоо дээшээ аль ч даваанд хүрч барилдах боломжтой бөхтөө. 234, Их Монгол Улс байгуулсны 819, Улсны 114, Ардын хувьсгалын 104 жилийн ой үндэсний баяр наадмын өч түүхийн барилдааны 7-гийн даваа эхэллээ. Улсын зам Бүрүүсайхан аймгийн хурц арслан өсөх баяр нарын барилдаан аймгийн хурц арслан өсөх баяр 6-гийн даваанд улсын зан Лхагвагэрэлийг бол элэг бүсний барьцнаас маш их сайхан зориг гаргаж хавираад авсан. За сугадаад авсан өсөх баяр ингэж гол хавирчих үедээ мушгаа төрлөө, буцаагаад хавирч магадгүй. Мушгаа төрчихсөн түрээ дайрчлаа. Монгол улсын заан цолтон төрлөө. За сугадаад одоо шуудагны барьсан мушгаа түрээ дайрсан. За барьцаар багадаа зүүн талдаа сугадаж урагшаа өнтрөө төрчихтөн түрээ дайрчжээ. Сүхбаатар аймгийн онгон сум хилчин спортын хороо Жавхлан түүхийн дэвжээ Эвд чулуу компани бөх аймгийн хурц арслан Нямдоржийн өсөх хоёр улсын зам Буруу сайхнаар долоо давж их шөвгийн дөрөв чил гарч үлдлээ. За аймгийн арсан цолноос шууд улсын зааны улслыг ямарч байсан одоогийн байдлаар хангалаа. За тэгээд одоо 8-ын даваа гэж даваа үедээ 8-ын даваанд барилдана. Тулгуур 2234, Их Монгол улсын 819, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн манд улсын 114, Ардын хувьсгалын 104 жилийн ой үндэсний баяр наадмын хүч түүхийн барилдааны 8-ын даваа эхэлж байна. За Дорнод аймгийн Баян-Уулсын бөх мөнгө чаргалын бэлгүүтэй улсын зан анараас хойш одоо Дорнодоос холдон төрөөгүй байсан. Өнөө жилийн баяр наадмаар үнэхээр сайхан барилдаж одоо 6 давж Монгол улсын хар цолонд хүрсэн. Сөрөг дахимтлаа. Сүхбаатар аймгийн Онгойлсон бариад хилчин спортоор хилийн цэргийн дэг 208 дугаар анги эвт чулуу компани бөх аймгийн хурц арсан Нямдоржийн Өсөхбаяр Монгол улсын дархан аварга Батсуурьаар 8 давж төрийн баяр наадмын үзүүр төр булаалтахаар шалгарч үлдлээ. Сугадаа дахимдсан. Тэгээд аргагүй л наадам гэдэг бол аргагүй л одоо залуучууд бол аргагүй Монгол бүхийн тэвчээнд хүч төрөн орж ирж байгааг бол одоо энэ наадмаас харж байна. За аваргууд бол аргагүй сайн барилдаа. Батсуурь дархан аварга онцгой сайн бариллаа. Бүрэн төгс аварга сайн барилдлаа. Тэгэл одоо бас наадам бөх гэдэг бол үе үеэрээ л байдаг. Зоороос бол одоо аргагүй л одоо залуучууд үе төрж орж ирж байна. 1998 онд төрсэн бөх Өсөхбаяр. За Монгол улсын дархан аварга Намсаражвийн Батсуурь тахимаа өглөө. Амжилт хүсээ тахимаа өгч байна. Монгол улсын гарьд цолны улслыг хянгаа төрийнхөн 9 цагаан дугаан тойрлоо. За Монгол төрийн баяр наадамд 512 өхөөс үзүүр түрүү булаалтахаар шалгарч үлдлээ. За сумынхан 100 жилийн ой болох гэж байдаг. Нутгийн бүх сайн барилдаад үзүүр түрүүнд үлдчихээд байдаг. Сүхбаатар аймагчууд Сүхбаатар аймгийн онгон сумын ард иргэд бол үнэхээр одоо дээлэндээ багтахгүй л одоо баярлж байгаа даа. Ганц Сүхбаатарчууд биш дээ. Тэгээд Монголын ард түмэн тэр чигээрээ л одоо баярлж байна. Одоогоос 75 жилийн тэртээ Баянхонгор аймгийн Богдсон Ариат Монгол улсын арслан Пагмын Аюуш гэж бөх төрийн баяр наадам түрүүлж байсан түүхтэй. За зүүн талд хонгор суулаа дутуудлаа. За гар аччих үедээ хонгор суунаас дараа бариад авсан да. Толгой ургалал дараад гараараа газар тулдсан байна улсын нэчин Батмагнай. За Сүхбаатар аймгаас түрүү бүх тодорх уу, Баянхонгор аймгаас түрүү бүх тодорх уу гэдэг эгзэгтэй хариуцлагатай даваа үргэлжилж байгаа. Монгол төрийн наадмын түрүү бүх тодорх. За толгой ургалаа бариад авсан. За бөхийн чөлөөт барилдааны улсууд бол толгой ургалаад одоо ихэвчлэн эндээс одоо урагшаан гуд татаад байдаг. Гуд татсаар байгаад одоо зарим нь тойроо тэгээд талсын шуудагны барьсан дүрээ дамжаад ард нь гарчихдаг. Зарим нэг нь урагшаан ингэж гуд татсаар байгаад бас өвдөглүүлчихдэг. За Өсөхбаярын хувьд бол нэг урагшаан гуд татахгүй л байна. Толгой ургалаад Батмагнай начингийн одоо баруун гар урагшаан татлаа, гуд татлаа. За томбрайлаад бас ахиад татлаа. За арай тохиолдуулж амжаагүй байгаа да. Яарч болохгүй энэ дээр бол ухаантай л барилдах ёстой. За босоод ирсэн итлээ. За сая ч юм өн чихт өхүүллээ дээ. Баруун хавирлаа. За Батмагнаас гар ачаа ирж гар ачлаа. Давлаа. Төрийн наадмын түрүү Баянхонгор нутгаас давлаа. За. 76 жилийн дараа Баянхонгор нутгаас Монгол наадмын түрүү бөх тодорлоо. Баянхонгор аймгийн жинс Мариат алдар спорт тэргүүн богд дэвжээний бөх Энхтүвшингийн Батмагнай начин төрийн баяр наадамд 9 даван түрүүлж Монгол улсын арсан цолны болзлыг хангалаа. Сүхбаатар аймгийн онгон Мариат хилчин спортын хороо эвд чулуу компани бөх аймгийн Хурсарсан Нямдоржийн Өсөхбаяр төрийн баяр наадамд 8 даван үүсвэрлэж Монгол улсын гарьд цолны болзлыг хангаад тугаан тойрлоо. Өвсөлийн 104 жилийн ойн баяр наадамд барилдсан 512 бөхөөс 8 даван үзүүрлсэн Сүхбаатар аймгийн онгон Мариат хилчин спорт хороо эвд чулуу компани нэгдэл клубын бөх Нямдоржийн Өсөхбаяр Монгол улсын гарьд цолны энгэрийн тэмдгийг Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх гардуулан өгч байна. Хурд хүчний төгс хослол Турботех. Эерэг бүхнийг Сүбэдэ цэг мэн.